Улсын их хурлын дарга эрхэм гишүүд, Монгол Улс олон улсын сэргээн босголт хөгжлийн банк хоорондын 78 сая ам долларын эрчим хүч дөрвөн төслийн зээлийн хэлэлцээрийг Улсын их хурлын эдийн засгийн байнгын хорооны 2026 оны 3 дугаар сарын 31-ний өдрийн хуралдаан аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болон төсвийн байнгын хорооны 2026 оны 4 дугаар сарын 15-ны өдрийн хамтарсан хуралдаанаар тус тус хэлэлцэн дэмжиж, Ерөнхий сайдын тохиромжоор гарын үсэг зурах эрх олгосны дагуу зээлийн хэлэлцээрт 2026 оны 5 дугаар сарын 8-ны өдөр гарын үсэг зурсан. Эрчим хүч дөрвөн төслийн хүрээнд шинээр Мандал-Говь Арвахээр чиглэлийн 287 км урттай 220 кВ-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам болон Өвөрхангай дэд станцыг шинээр барих, Баянхонгор Арвахээр Мандал-Говь дэд станцыг өргөтгөх ажлууд хийгдэх бөгөөд төсөл хэрэгжүүлснээр бүс нутгийн 50 мянган гаруй хэрэглэгчдийн цахилгаан эрчим хүчний хангамжийн найдвартай ажиллагаа дээшилж, Хангайн болон баруун бүсийн аймгуудад төлөвлөж буй хөгжлийн хөтөлбөрийг эрчим хүчний хангамжаар бүрэн хангах боломж бүрдүүлэх ач холбогдолтой. Олон улсын гэрээний тухай хуулийн 8-1-ийн 2 заасны дагуу энэхүү зээлийн хэлэлцээр нь Улсын их хурлаар заавал соёрхон батлагдах олон улсын гэрээ тул эрчим хүч дөрвөн төслийн зээлийн хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн дэмжихийг хүсье. За, баярлалаа.